ерөнхий эгэн зэтгэгч Grand Marshal Luxury Villas Эрхэт Монгол Групп. Цэрэгэрийн дуйл. Дан шинэл хоёр суух таяхтай эр цэрэг дайнаас эргэж ирсэн. Энгертэн гэлэлцэх хотонгойч малгаан дан таван хушуутай эр цэрэг буцаж ирсэн. Хол хөдөө нутагт хоёр хөлгийн хүнийг үзээгүй хүүхдүүд гайхан бужигнаж сурам бүснийхэн нарлыг сонирхон зогсоно. Хөрхийн залуугийн тухай бидний мэдэх юм гэвэл хөгшин ихэн ирэхээс нь өртхөн өөд болсон юм. Хөдөлүүлж өргсөн тэр өдөр хөгшид нутгийн ахагч нар цэрэг эрийг ухтаж нулимстайнууд өрөвдсөн гарцаар алган дээрэн өргөх гэсэн юм шиг аяархан гар сунган түшиг гэхэд хэрэггүй хэрэггүй гэж хэв нэгэн хилчгээ тайган дээрэн мөр зэрэгцэн алхлаа. Цэрэг эрийн хуучин бор шинэлийнх нь хормой доороос хөрс дэлхий хоёр хөлийг нь хайгаад хайгаад олсонгүй. Дайн дуусангууд энэ залуу ээжигээ л гэж даахан үстэй хонгор уйшгийн санаж ирэхэд үхэл тэрний ээжийг хоёр хөшгөн салгаж үүдэн хоймрын зайд хов заяагийн төрөлв. Өрхийг нь татаж үүдийг нь нээлээ. Гэрийнх нь өндөр яндангаар галын оч бутарч энэ айлыг үхэл дайн хоёр тонсонч галголомтынх нь утаа чанх дээшээгэн байсан. Хөгшин ихийнхэн зай гэрийнхэн зүүн талд анхаарч эр цэрэг тэр шүнийг дуг хийлгүй өнгөрөөлө. Өөр шүнийн сүүлчээр өлөн харанхуй дагаж өнчин шарын аваа руу ганцаархнаа зорих тэрний суух таяхных нь ормоор газар жаахан сэндэгдэж байсан ч сул шороон дээр хүний мөр гарсангүй. Эргэж замаа хараад элгэн эмтэрч эр хүний нулимсыг эцгүй хээр унглаа. Хөлгүй цэрэг цааш догонцсоор хөрөөний ишиг налуу талд хүрлээ. Шорооны өнгөнд борлоогүй ихийн бүлийн хөрсөн дээр сух таягтай хүүн хожим тусгийн очисон. Ээжээ хүүчин ирлээ гэхэд эл хөл хээрийн салхи хивээдээ үрмэн гэж ээжийнхин үг сонсогдох шиг болов. Хөх үнээр татсан хөтөл бяцхан сэрвэ хүүчин ирсэн ээжээ. Энэ л үгэнд нугын борхон болчмор нугын мянган цэцгэс шүүтрэн нулимсаа унаглаа. Хамгийн сүүлчийн удаа ээч гэж хар багийн аялгуугаараа ээрч дахин хэлээд сайлийн үнэр шингэсэн ихийнхэн хормоноос зүүхтэг шиг саран саруул талынхаан элгэнд алтлаж унлаа. Ихийн цагаан сүгний бүхнийг тэтгэхч өнөр элэгдэж унсан газраас нь нэвчих шиг болов. Уу гашуугийн мананд гудайж унсан эр учрал хагцлын зааг дээр ургасан юм шиг боллоо. Ганцхан заяах их орон ээж та хоёр минь гал утаан дундаас хүүчин тал биетэй ирсэн. Тал биеийг минь дайн авсан ч та нарыг агсан сэтгэлтэй хүүчин шарахгүй ирсэн. Ээж хүн эргэж ирсэн гэж дан шинэл хоёр суух таяхтай эр цэрэг дайнаас эргэж ирсэн. Энгертэн гэлэлцэх одонгүйч малгаан дан таван хушуутай эр цэрэг буцаж ирсэн.
Ним гараг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр.